Би бол монгол хүн. Монгол хүн энэ бичлэгэн дээр лайк дарна. За, би аймар сонинтой за юу. Би ингээд шидээ хүний нэг шид яах байхгүй. Тэгээд шүд энэ байгаа за юу. Тэнгүүд би энийг ингээ амандаа түр байлгаж байсан байхгүй юу? Яагаа чи галзуу хөдлөөд байлгаж байсан чинь ингээд голоороо хоёр хувааг. Ингээ голоороо хоёр хуваагдсан. Одоо энийг өөхөн доройгонд нохойнд өгье гэж бодож байна. Энэ ямар сонин юм бэ тэгтээ. Миний Releasing with Unjudge. Releasing without judge. Энэ ингээ хоёр шүд биш шүү. Энэ ингээд хоёр хуваагдсан шүд. What is that? За, та нар яагаад ингэснийг мэдж байгаа бол ком хэсэгт бичээрэй. 100 хариул юу болсон бол би тэр хүнд subscribe хийгээд нэг бичлэгэн дээр нь л таван бичлэг дээр нь лайк дарна.